17 дугаар жирны гал одоо шинэ жил гарах гэж байна. Одоо энэ гарч ирэх гэж байгаа дахиад жилийн бас өнгө нь юу байна? Энэ жилийн талаар бас за алтан унжлагт хэмээх гал дахиад жил гарах гэж байна. За тэгээд дахиад жил бол одоо бурхны шишний 6 ухаанд тооцооллын ухаан бий. За тэн дээрээс тооцоолж гаргасан жилийн өнгө төрхийг ерөнхийд нь тодорхойлох шороо өхрийн зурлага тэргүүтнээс жилийн ерөнхий төлөв байдлыг шинждэг л дээ. Тэгээд үүн дээр бол манай зурхаачтай за гандагчлын хэдийн зурхаачд байна. Монгол оронд байгаа бүтэн шний сүм хийдүүдийн зурхаач нараас бас тодорхой шинж тэмдгүүдийг гаргаж тавьсан байна. Ерөнхийд нь нийтлэг бол нэг хэв шинжтэй юм аа л гэж. Тэгэхээр энэ дээр гал дахиад жил бол ямар ч байсан одоо дээшид дэвжирлийн одоо нүүр их байгаа. За дээр нь бол жилийн эхэндээ бол салхи тэргүүтэн ширүүн бороо бас улирлын ихэд байна. За жилийн одоо дунд хэсэгтээ бол хурд дундаас илбэх байгч. За жилийн одоо адаг улирлын адаг хэсгүүдэд бол одоо ширүүн салхи мөндөр тэргүүт нь бох, хяруу мөндөр бох ийм одоо байгалийн одоо үзэгдэл байна шүү л гэж байна. За тэгээд нийт ард иргэдийн хувьд бол залуучуудад бол болон дунд одоо ажил эрхэлдэг дунд судалтнууд бол одоо маш сайн юм аа л гэсэн байна. За дээр нь бол өндөр судалтан тэргүүтэн өндөр наснууд одоо жоохон амаргүй байх магадaltaй тийм болохоор одоо залуус бол ахс дэцийг хүндлэх за өндөр настан борлууд бол одоо хийж байгаа үйл бүгдийг одоо хянамгаалах буян шамдах тэргүүтэнд одоо шамдуул зохилтой гэсэн тийм л одоо зүйлийг хэлдэг байх та. Тэгээ тийм болохоор гал дахиад жил бол ерөнхийдөө нийт ард дэргэд бол одоо сайн сайхан жил гарнаа л гэж ингэж одоо бэлэгдэж идэг. Жил бүхэн л одоо яах нь түүхэн үйл явдал болж цаг үргэлжид л бас мөн одоо хөгжид дэвчсээр л ирсэн байдаг шүү дээ. Тийм болохоор ерөнхийд нь бол одоо сайн жил гарах бах. Сайн жил байна. За тэгээд энэ жилдээ бол өөрсдийн одоо сонсон бүгдийн гүйцэтгэх, хийж бүтээх тэр тал руугаа одоо сэтгэл санаагаа хандуулахын зүйтэй л гэж ингэж л дээдс багш нар айлдж ах шиг байна да. Дахиад жилиг бол ерөнхийдөө сайн цагийн эхлэл гэж бас зарим мэдээлэл хэрэгслүүд бичиж байгаа л та. Энэ талаар бас юу гэж хэлмээр байна. Та ч гэсэн сая энэ дээр ярьж байгаа л та. Ер нь бол өөдөлж тавьчих юм цаг ирнэ. Тэ гандын хэдийн тэргүй их хамламтан бол бас хэвлийнхэнд Монголын хандаж нийт Монголын ард түмэндээ өргөсөн сар шинийн мэдлэгэнд бол дөрөвдөгтэй бол бас мөн одоо дахиад жил бол сайн жил гарнаа. За тэгээд энэ дахиад бол одоо жишээ нь үгдэх юм өндгөлдөг жишээ нь одоо өөр төлөнд харивчж идэг тийм одоо амт юм байна. Тэр үүднээс нь ч монголчууд бэлэгддэг юм байна. Тийм болохоор дахиад жилд бол яах нь вэ гэхээр дэвжил дэвширлийн одоо цаг ирж идэг юм аа л гэж. Нэг дахиад жилийг бол дэвшил дэвжихэн одоо бэлэгдэлтэй л гэж ингэж үздэг шиг байгаамаа. Тэгээд одоо яах вэ? Түүхэнд бол бас бодиттой тэгээд ерөнхийд нь бас энэ нөгөө төсөв бишрэл талаасаа гэхээсээ илүүтэйгээр нөгөө түүх руугаа эргэж харах, судал шинжлэх, өөрснөө одоо бас эргцүүлэн тунгаах нь нийт ард иргэдэд бас их чухал болоо гэж бодож байна. Тэгээд за 1920 дугаар зуунд бол одоо дахиад жил гарахын өмнө бичин жил гардаг тийм ээ. Бичин жилд бол одоо амаргүй байгалийн хүнд хэцүү цаг үе бол тулгарч исэн байдаг тийм ээ. Тэгээд түүний эцэст бол яг бид нар бичин жилийн одоо тэр байгалийн гамшиг тэргүүтэн дээр өгсөн ч одоо их гарч байгаа дахиад жилдээ бол дээшлэл дэвжинэ гэж ингэж үздэг. Мөн бас тэр одоо бэлэгдлээрээч байна уу? Ер нь бол яг нь өөрсдийн одоо тэр үйл явдлыг хянамгаалж ингээд дахиад жилээс эргээд одоо малах уу жидвчдэг, тариа ногоо нуудаг, ийм л сайхан болдог байсан байлээ. Тэр үүднээс нь бас дахиад жилиг бол сайхан байдаг аа л гэжтэй. Энэ жилийн дахиад жил бол алтан унжлагт гэж ягт нэртэй юм байлээ. Ягт нэрэн дээр нь бас хүмүүс
ач холбогдлоо гэж явах шиг байгаа. Алтан унжлага гэдэг нь бол чимэг зүйлтийг хэлж байгаа. Тэгээд дээр нь дахиад жил гарахтаа тэгээд алт тэргүүтнэр шимгүүлсэн тийм одоо дахиад жилийн маал гэсэн тийм нэг хэв шинжийг хэлээд ах шиг байгаа. Тийм болохоор түүнийг бас бэлэгдэж дэвжид дэвшлэх баха гэж ингэж нэг ард түмнэрээ бэлэгшээж л байх шиг байна да. Энэ жил одоо нэг дахиад жил нь орж байгаа 25-ны 37-ны 49-ний жил нь орж байгаа хүмүүс тэр ямар хөө байх болоо. Тэр хүмүүсээс ямар засал ном хийлгэх. Тэр бол тэг яг одоо 12 жил болоод нэг дахиад жил гарч ийн тийм ээ. Тэгээ тэр дахиад жил төрсэн хүн бол тэнд бол өөрийн жил тохиож ийн. За 6 ухаанд бол тодорхой нэг мөчлөг тохиож ийн гэж үзээд байгаа л да. Тэгээд ер нь бол ямар нөлөөлөл байна гэх юм бол гадаад одоо зарим нэг ламингийн айлцсан байдаг шүү дээ. Окторгойд орших од гариг ирэхээс бол орчлонгийн амьтанд сайн муугар нөлөөлөл. Сайнаар нөлөөлөх байна, муугар нөлөөлөх байна. Үүнийг огоорж авахыг мэдүүлэхийн тулд энэ оддын зурхааг бичвэ гэж. Тэгээд тэр зурхаа номлохтой анханд тэр энэ өгүүлэг үүснэ өөрөө зурхаан ухааны тэр тодорхойлт маягийг ойлголтыг бол үүнд өгчөж байна гэж ойлгож байгаа. Ерөнхий ойлголт, гол ойлголтыг өгчөж байгаа. Тэгэхээр тэр одоо жил гарч байгаа тэр гадаад талаас нь шалтгаалж байгаа шалтгаан нөлөөлөл бол энэ жил орж байгаа магадгүй тэр 1000 голж байгаа гэж хэлдэг. Тэгээ 9 жил болоод 1000 голж байна тийм ээ. Тэгээ тэдгээр тэргүүтэн дээр бол яах нь тэр одоо гариг иргэсийн гаднаас нөлөөлөл одоо байж болох юм аа гэсэн тийм болохоос гарцаагүй энд бол одоо доройтно гэдэг юм аль эсвэл дэвжид сайжирна гэдэг юм тэр утгыг бол өгүүлээгүй. За тэгээд ер нь бол яг хуучны хүмүүс бол хэлдэг л дээ. Тэгээд залуу хүмүүс бол жил орох нь бол одоо сайн байдаг. Жил орж явах үедээ сайн сайхан зүйлийг бүтээсэн байдаг. Гэх мэтчлэн өөрийн хувийнхээ хувьд, улс орны хувьд өөрсдөө шинжилгээг авчирсан байдаг энэ гэж үздэг. Тэгээд тэр үүднээсээ бол хандах хэвээр. Мэдээж тэр гадна талаас нөлөөлж байгаа нөлөөлөхөөсөө илүүтэйгээр буддизм бол өөрийн дотоод сэтгэлийн амраа болно. Тэгээ цаашлаад өөрийн одоо үйлцэн үйлэн үр гэж тийм ээ том ойлголт байна. Өөрийн үйлцэн үйлийг хянамгаалах. Өөрийн үйлцэн үйл үр боловсрал бол хамгийн одоо том бидний оршихуйн их шалтгаан л да. Тэр үүднээсээ өөрсдийн үйл бүгдийг хянамгаалах хэрэгтэй байна л гэж тийм. Үлийн өрөөс давсан гадаад нөлөөлөл гэж бол байхгүй л дээ. Тэгэхээр яах вэ? Бидний өөрсдний үйлцэн үйлээс гэсэн үг. Эний сэтгэлээс гарсан сайн муу үйлдэлийн үрээс илүүтэйгээр гадаа шалтгаан бол байна гэж үзэхгүй маа л гэсэн тиймэрхүү ерөнхий ойлголтыг номлодог. Тийм болохоор хамгийн гол нь өөрсдийн сэтгэлийг хянамгаалах, тэгээ явдал мөрийг засах тэр бүгдтэй анхаарлаа хандуулах зүйтэй баха. Тэгээ дээр нь бол хүрээ эдтэй эргэл мөргөл гороо хийж за өөрсдийн лам багш тэргүүтэн байвал жилийн одоо дасал ном тэргүүтний асууж тэ хуралд аль болохоор буян сайн буйны хураахыг шамтахад үр дүнд нь бол яах нь өөрийн сонсон хэрэг бүтгийн шалтгаан болох нэг шалтгаан шүү дээ гэж ингэж харж байгаа. Тэр үүднээс авах. Тэрээс ажлыг өгсөн ямар хурал намайг бас ирэх өдрүүдэд айлгаад үйлдэж байгаа вэ? За гандан нэгчлээ хэд бол сар шинэ үед хуучин номын хурал тэргүүтэн олон одоо их нарийн дэгж аягтай хурал номын зан үйлүүд бол хурагдчихээд газар. Тэгээд үеийн богдуудын дэглэсэн хурлууд бол энэ цаг үед хурдаг гэсэн үг. Тэгээд гандан нэгчлээ хэд цагаан сарын өмнөх хуучдын 25-наас сар шинэ хурал эхэлдэг. Тэгээд тэр хурал бол одоо өчигдрөөс эхлээд ингээд явж байна. Тэр сар шинийн өмнө хаждын жав дэргүүтэн хурах, за балин амьдсалгаа гэж хуучдын 26-нд хурах. Тэгээ 27, 28, 29-нд бол хуучин номын хурал гэж сахиус номын сахиуснуудыг одоо их янгаар тачаад баясгах, залбирал даатгалаа өчөх. Ингээд түүний дараагаар цэдэр ламын хурал битүүний өдөр хурах. Ингээд шинэ 1-ээс 15-ны хооронд бол бурхан багшийн одоо тэр эрд хувилгааны үзүүлсэн 15 хоногт бол ерөөл бурхан багшийн одоо магтаал тэргүүтнийг хурдаг. Ийм одоо хурал намын зан үйл. Тэгээд энэ бүгдэд бол сүсгтэн олон одоо нээлттэй оролцдог. Энэ жилч мөн одоо өөрсдийн аль боломжоор оролцож мөргөл гороо хийж, буян хурааж, за мөн тэгээд залбирал даатгалаа өчөж завсарт нь өөрсдийн одоо засал зан үйлээ үлдэх юм бүрэн боломжтой. Тэгээд дээр нь бол
гандагчлан хийдээс энэ гал дахиад жилийн хаврын ихэнх сарын шинэ 14-ний өдөр нийт сүсгтэн олонд зориулсан гурал намын үйл ажиллагаа. За хамбламын одоо насны авшиг тэргүүтнийг айлтгах ийм үйл ажиллагаа бол бас спорт зохицолборт болно. Тэгээд тэнд бол бас сүсгтэн олон аль чадхаараа хүрэлцэн очих хэвээр. Энэ бол бас мөн ямар нэгэн төлбөр тийм хураамж байхгүй. Тэгээд нийт ард иргэд зориулж хийж байгаа. Одоо энэ цаг үеийн бас чухал нэг ажил ах болов. Тэгээд түүнд бас мөн сүсгтэн олон хүрэлцэн ирээрээ гिचг гэж